Манай улсын сэтгэл зүйн үйлчлэгээ үзүүлдэг мэргэжлийн байгууллагаас 2 жилийн өмнө өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйн байдал хийсэн судалгаанд 2000 гаруй хүүхэд хамрагдсан байна. Судалгаанд хамрагдсан 10 хүүхэд тутмын 6 сэтгэл гутралтай. Үүнээс үүдэн өөрийгөө гэмтэх, амиа орлох тухай бодох хүртэл эрсдэлтэй зам үйлийг хийх оролдлого гаргаж байсан гэсэн таагүй үр дүн судалгаанд дурдгджээ. Амьдралынхаа шилжилтийн хамгийн чухал үедээ аваа өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйг хэрхэн хамгаалах нь өнөөдрийн нийгмийн анхаарах ёстой чухал асуудал болоод байгааг сэтгэл зүйчид сануулсаар байгаа юм а. Хамгийн түрүүнд болохоор хүүхдүүдэд толгомж байгаа асуудал болохоор эцэг эхтэйгээ үйл ойлголцдог өсвөр насны хүүхдүүд эсрэг эцэг эхнийгөө сонсох завгүй те сонсох боломжгүй ахын хүрээнд одоо хүмүүжил олгох боломжгүй миний хэл хязгаар би хинбэ гэдгийг заах боломжгүй ийм одоо ажлын нөхцөл байдлаас гэдэг ч юм уу амьдралын нөхцөл байдлаас болоод заахгүй байгаа учраас хүүхдүүд маань биегээ мэдэхгүй болчихсон нэгдүгээрт тэгээ бас тэр биегээ мэдэхгүй байна гэдэг бол өөртөө итгэлгүй өөрийгөө үнэлж мэддэггүй өөрийгөө ямар үнцэнтэй гэдгийг мэддэггүй ингээд нөгөө амьдралын янз бүрийн өсвөр нас бол маш их одоо ийм сониуч тий үе байдаг тийм учраас сонирхол дотроо автагдаад олон одоо эрсдэлтэй юм заавлуудыг хийж байгаа байхгүй тэгэхээр өнөөдрийн сургалт маань болохоор энэ өрсөлдөлтэй одоо үйлдэлүүдэд хүрэхгүй байхын тулд бид нар хамгийн түрүүнд юу хийх ёстой юм бэ гэдэг анхны ийм одоо анхан шатны сургалтыг ингээд орж байгаа гэсэн үг. За тэгвэл яг энэ асуудлыг хамтдаа шийдвэрлэх, гарц боломжийг нэмэгдүүлэх, эерэг үр дүнд хүрэх зорилтыг Тархуул аймгийн засаг даргын 2025-аас 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгайлан тусгасан бөгөөд аймгийн засаг даргын тамгын газраас төрийн бус байгууллагуудтай хамтран сэтгэл зүйн цогц сургалт үйлчилгээг явуулж байна. Тархуул аймгийн засаг даргын 2025-аас 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт хүүхдийн хөгжил хамгааллыг дэмжих гэдэг чиглэлийн хүрээнд яг ийм сэтгэл зүйн цогц сургалт үйлчилгээг явуулна гэдээ бас тусгагдсан байгаа. За энэ хүрээнд сэтгэл зүйн одоо олон улсын стандарт нийцсэн цогц сургалтыг явуулдаг. Энэхүү хааг мом сургалтын төвтэй одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч оюун чимгийн санаачлагаар одоо энэхүү сэтгэл зүйн төвтэй хамтарч ажиллаж байна. Эцэгчүүдэд дараад нь сургалт явуулна. Дараад нь анги удирдсан багшуудад ер нь хүүхдүүдэд иймэрхүү асуудлууд байна. Танаас сургуулийн хүүхдүүдэд сургалт хийгээ судалгаа аваад ингээд үзтэл иймэрхүү асуудлууд нэлээд дийлэнх асуудлыг мааж байна. Энэ дээр ингэж ажиллаараа гэдэг ажиллах арга барилыг сэтгэл зүйч нар маань багшид эцэгчүүдэд өгнө гэдгээр энэхүү сургалтын онцлог нь байгаа. Олон улсын стандартад нийцсэн тус сургалтыг Хаг Скул төслийн хүрээнд ерөнхий боловсролын 9, 11, 12, 15, 16, 18 дугаар сургуулийн нийт 45 бүлгийн 1300 гаруй сурагчийг хамруулан зохион байгуулж байгаа юм а. Нийтлэг асуудлууд байгаа. Эхнийх нь бол хичээл байна. Тэгвэл дараагийнх нь мэдээж ар гэр бүл, за тэрний дараагийн харилцаа, одоо найз нөхдийн үерхэл хоорондын харилцаа, ерөнхийдөө ер нь голчлоод хүн болгонтой буруу ойлголцох, эсвэл нэгэнд өөрө буруу ойлгуулах тиймэрхүү үе байна. Хамгийн түрүүнд учир утгагүй шалтгаан хэлхээс илүү миний хувьд хин хиндээ ингээд төр бодох хугацаа өгж байгаа нь илүү миний хувьд асуудлыг шийдэхэд арай төхөн болдог. Ерөнхийдөө бол токсик харилцаа буюу хортой харилцааг хүн бүр өөрөө цацруулахгүй бүр юм эерэг өдөр тутамдаа тийм гэгээлэг зүйл хийх. Сурагчид сургалтанд хамрагдсанаар эцэг эх, багш, найз нөхөд зэрэг нийгмийн бүлгүүдийн дунд харилцаанд орохдоо таагүй нөхцөл байдал үүссэн үед өөрийн хэл хязгаараа зөв тогтоож, зөв харилцаа хандлагыг төлөвшүүлэн эрсдэлтэй үйлдэлд хүрэхгүй байхад юуг анхаарах ёстой талаар сэтгэл зүйн анхан шатны мэдлэгийг олж авч байгаа юм а. За харин эцэг эхчүүд хүүхдээ, багш нар сурагчдаа сонсож сурах, зөөлөн ур чадвар суралцах хэрэгцээ шаардлага зайлшгүй бий болсныг сэтгэл зүйчид зөвлөж байна.